хоёр төрлийн картыг гаргасан байгаа. Мөн төрсөн өдрийн тохиолдолд банк үйлчлэгчтэй голын сэнс болон оролтыг өнгөө хийж өгч билег ордог байгаа. Цэсийн могод илгэрч өрн 700 цаг ирж байгаад бол та бүх орчин үеийн хүсний тарилтаа сонгоо үсээ тариулж байгалийн өнгөттэй будгаар бодуулж мөн өнгө өнгийн сороор та бүхэн үсээ бодуулаарай. Мөн гар үлдийн арчилгаантай анхаарч манайд саныг зориу ирж үйлчлүүлээ хэмээ урьж байна. Хэрэв та сахиалга өгөхөөр бол 33-56 гэсэн утсаар сахиалга өгөх боломжтой мөн Glory Beauty Salon гэсэн пэйж хуудаснаа хандаж олно. Манай салоны хаяг Түүн Амын сангийн урд зарлах Манай саврын 1-р давхар зарлж байгаа. Эрхэм хүндэтгэл үйлчлүүлэгч та бүхнийг тансаг 5 тохтой орчинд найрсаг хамт олон үйл авч дэд зэргийн чанартай үйлчлэгийг хүргэх болно.